За чи нэг шиг хатаа л та. Түү. Түү өөрөө хойлоо Facebook дээр найзууд болё л доо. Амар сони юм бэ. Facebook дээр найз биш бол найз биш гэсэн үг зүгээр юм дээ. Түр мөрөж түр. Ингээд. Өнөөдөр манай friends зочноор хамгийн анхны зочноор а мөнхөш орж ирж байгаа. Гэтэ зочин болгонд ийм гоё цамц өгнө гэж байхгүй. Тэгээ мөнхөш special зочин. Special зочин уулзраас. Тийм ээ. Анхных зочин уулзраас ийм цамц. Энэ бол special show. Тийм үстэ. Арико өнөөдөр яасан зүгээр нэг тийм дуугаа хараад багчаа. Арико өнөөдөр бүх комментүүдийг уншаад ирсэн чинь нэг өөр утга. Тэр даавар мэдсэн комментүүдийг уншсан чинь нэг цамц. Өнөөх таар би яг өөр хор байгаад цаахгүй. Одоо тэгсэн чинь хүмүүсийн төлөө энэ дугаар тэгээ. Аа, юу ч гэхгүй гоё хэлсэн л тээ. Тэгээс бол бид нар багчлаа. За, би одоо дуугаар хараа. За. За, одоо нөгөө орон зай чинь энэ шүү дээ. Одоо дайлан дээр цэвэрлчихээ л. Тий, ингээд хүлээгээд байж. А, дээрээс нь юу гаргаж ирэх юм бэ? Хин шүү сурагч энэ дээр байгаа лөө. Энэ дээр байгаа. Аа. Плэт хин шүү сурагч. Амар ухаан шүү дээ, тий. Хин шүү сурагч чинь фильтр дээр хин шүү сурагч уу, тий? Тий. А, бидний артыг нь ухаж өгнө гэсэн тий. Тий. Фильтртэй бол үгүй фильтртэй бол заавал тэгж ухаадах шаардлага байна шээ. Шинэ фильтр хүстэй арай юм юультэй шээ. Хоолоотой хоолоотой тийм тийм. Миний амьд. Тэгвэл ерөнхийдөө аль аль нь ухаж өгөх юм бол тэр нь одоо энэ байрны нөгөө сөөхийн хүн хурж ирээд заагаад өгнө гэсэн. Тэр үнийг хэр хайлт байгаа гэдэг. Аа бүр тийш юу. Тий. Тэгэхээр одоо ингэж болохгүй энэ бол зургийн дээрх одоо энэ байгаа шээ. Энэ чинь зам зам зам. Аа. Тэгэхээр одоо энэ таамаг чинь гэдэг шиг бүгд Аа. Тэгээд нэг хаалга чагаа. Шинэ хэрэг нэг таасан. Аа, тийм ээ. Сайн ахын дээр. Аа, дашд нэг хэсэг. Нэг гээд өхөлт царайнаас гэлээ. Миний хэсэг нэг лээ. Тэрэл өвлөө нэг хэсэг. Оо, энэ хэсэг шиг бас нэг гарын гоо. Бид тэр харах. За одоо микийн зөөж өгнө. За мөхөшөө сорь. Юм ярилж амжаагүй. Манай өнөөдрийг сайн юм ярилж магадгүй юм шалтгаан болчихоо. Мөхөш ярьж шээ. Мөхөш яаж? За сайн юм. Аа. Хорошо манай хорошо. Жохон байж аваад. Тэгээ жохон байж аваад гэж байна. Мөхөш юу ч ярьж амжсан гүш те. Харин тийм ч жохон юм ярьж байгаа тэгээд үгүй. Харамлаад байна уу? Юу бүтгэе гээч. Мэдэрч юм. Юу хэрэг юм. Миний контрол. Ачаач. Окей. Чи дээш чи. Би шиг станда. Чи яа. Оот на шигч өгдөг биш те. Төшө. Юу вэ? Шиг шиг канда. Аа тэр. Ер нь бол. Энэ хаамаар ингэж шигсэн. Юу ч. Шигч ер нь бол бүгсэл хөдлөх ёстой штэ. Хүмүүс хөвлөн анда тээж хөдлөх юм тий. Чи таасан. Чи тээж шиг гээд юм биш үү? Я. Я. Хаалаа юу? Я за хий ёстой. Аюун насны муу тавраага хийш. Миш ингэ нэм. Артас дайрсан муу томроо. Я. Аа ийм их хэрэгтэй. Энэ диваныг бүгд телефоноо дэлгүүрч өрөөсөө яах вэ шүү дээ. Төвшөөгийн бүр нөө дээр үйсэн багаас нь төрөлт нь хамт байсан хэрэг байгаа даа. Энэ төвшөөгийн өрөөнд байсан гэсэн. Аа. Наа чи 10 жил болж байгаа юм багхгүй. 10 гаруй жил болсоо яа. Тэгээ сайн найзсан солиулаад. Энэ хаад хара хэлсэн бэ? Энэ нөгөө ардын бүтэн үү? Аа. Бүрээсээ мээрэ. Хаад чи хаад тусахгүй юм. Ба дөлгөөнө ямар ч суугаа уудаг те. Тийм шүү дээ. Тийм байла. Захаар. Зөв би. Захаар би. Сэт цаан кофе уучих чад их хөө бүгд. Оо ч гэдэг кофе уухаар аим гой сэрэгдэх те. Аим гой. Наа ч хүмүүс солиорддаг кофе за. Би арай л өтгөн ячсан юм байна. Гэтэ өтгөн багтаа зүгээр шүү дээ. Гаса юм уу юм те. Биш аа. Энэ надад арай. Наа кофе чи манай мөөгд хурцтай шүү тань. Угаасаа мөөгд кофе уөхгүй угаасаа үнээс өхнээс те. Мөгийг өгөхгүй байх. Гинт амар наас тавьсан гинт амар сонсороод. Наа. Ингээд өрөнд орж зүрх зүрх бэлтгэнэ. Өнөө юм зарчих юм. За. Өнөөдөр мамаас бичиж болохгүй яа да. Та бичиж дээ. Би аарын. Ага энэ ч гарахгүй хэлгээд өгсөрх гад. Одоо орж ирнэ гинэ. Одоо гарахгүй
ч орж ирэх гэж байгаа. Аа. Тэгээ бид нэр ингээ бүгд давлаа. Тэгээ өнөө садна. Тууз хайшлах яснаа үйлдэн. Үйлдэн. За тууз бэлдэж авчихсан. Дараас нь шууд цөөв. Хин зурсан. Мөнхөс зурсан. Аа. Мөнхөс тэ яг зурсан шүү дээ. Тэгээ тийм байна. Догын нь яг л зурсан. Өнөөдөр фрэнд мишлэг гэж байгаа гэдэг юм логого энэ дээр битсэн байна. Аа, аяйтэ. Бүгд тэрийг суултаа тэгж. Йой. Амир зүгээр эн чинь ингэж ясс. Амир мохо. Амир. Опш. Зүгээр юм яа, энэ сарайс юм яа. Амир сарайс үрдэг юм. Аа яа чана байна. Шивээ байна. Ажил дээр байгаа. Ажил дээр байгаа. Таа тэ энийг суглаа. Тэгээд суглаад тэгээд. За өнөөдөр спешиал хийчихсэнгүй. Мөхөшө цуглуулчих тэгөө. За тэгээд. За тэгээд. За мөхөш. Өнөөдөр суглаа. Мөхөш яагаад биш вэ? Аа гараа. Хин бицнэ. Цав моо байна уу? Шалгалаарай. Үгүй. Оргил хөлтөлтөө болно шүү. Одоо энэ дотлох нь тоглоно шүү. Аа. Амид зүрхтэй хүн болов уу? Хараа биз. Аа. За. Инех. За бай чи на чи тийм. Энэ хинийх ээ. Энэ хинийх ээ. Энийх гэсэн мэн. Чинийх үү? Тийм байна. Түү яах вэ? Хамгийн яах зүйг нийлэн зэ. За. Аа. Зогсохгүй инээ. Зогсох. Гоо гоо. Тэгээ зогсчих юм бол хасагдана гэсэн. Юу гэсэн? Гэ зэрэг нэг чиг шуугалтад явна шүү. Гэ аяхал инээчтэй. Аа. Гэ энийг л хүү олж. За энийг л тэгвэл ингэж өөрчилж болж чинь. За. Инээдтэй юм ярина. Гүй ээ. Энгээ. За наача. Хин төрүүлэх юм болсон нэг нь бас. Тийм. Тэгэхээр чи наача яг шалгарч өгөхгүй байхгүй. Шалгарч шээ тасралтгүй инээсэн тэг төрүүлж штэ. Гүй тэгэ чи юм. Аа гэдэг нь бүр шуугадах байхгүй. Гүй тэг чам хинэхгүй аяхал инээдтэй тэгэхүү. Угаа энэ хүмүүс оож гэсэн чи. Одоо ингэ мөнхөш шүү. Аа. Аха. Түл. Хатнасаа зүйн гаар. Ингээд явж байна. Юу матерсна. Мартаа мэдэхгүй бол хатагдаа заяа. Аа мэдэл мотор штий. А энийг энийг төшөөд өгөөч гэсэн. Энэ хоолоо жаа надаас. Эй, тэгш юм аа хатагс. Тэгээд ихий штэ. За, хаалаа ууд яамгүй шүү дээ ихий шүү те. Тэг хүмүүс орж ирвэл бац юу. За, яг тэд тэдний орж ирээд ихий те. За. Яа. Тин тин яг тийм. Ой. Дахиад өөрөнгө суулгах юм уу? Шит. Яа. Наач хоёр юм хийдэг. Тэг хүмүүс орж ирээд ихий. Яг энэ хүмүүстэй хад миний ариука нэг л чимээгүй болчихлаа шүү. Ариука бүр ариу хөлөмчгүй сүйд нэг коментэд уншиж ирснээс хаш юм болцсон. Ахаа энэхтэй хүртэл өөр энэ. Хүмүүс харикагч та мундаг юм аа, харикагч гоё юм аа, харикагч жүжигч юм уу, харикагч гэсэн чинь өнөөдөр орж ихтэй алхам болохоор. Нөө эйго. Эйго. Арго. Гэр дэвнэ юу яадсан штэ. Намаа нөгөө нэг төвшөөгний найз нь юу яасан блэ? Тэгээ тэрнээс аж яг миний. Тэр комментнууд миний найз сэгцсэн байл та. Төвшөө андаа. Төвшөө андаа. Ариука гэдэг. Наад ариука гэдэг. Наад ахнаас. Наад шар цамцтай шар хүүхнээ орон дээр хөвтгөхээр нь зүүн мэлчилж андаа. Яа чи чи. Зүүн мэл томруулаад. Ингээ томруулаад ойртой дүгээр чи. Аа. Камерууд хол хол байгаа учраас хөвтгөөд харуулаач гэсэн. Ариука нь хөвтөөл нөгөө нөхртөгөө ингэсэн мэнсэн гэх нэг юу үздэжсэн шүү дээ. Тэр мэрийг нь харчаад ойртол чармаар байгаа юм байна. Тэгээ тэр хүн араа намайг нөхртөг бүр мэдчихэж шүү дээ. Тэгчээд мэдчихгүй тэгээ зөв л ихээр би бүр хитэн өдөр бэлдсэн шүү дээ. Баатай байсан гэж зүүмлээ давчаад үлчээх гэсэн. Тэгэхгүй хамаас аваад. Тэгээд ариун ангисан юм байна шүү дээ. Яг тэр залууг бодоод оч Ти. Одоо намайг явах болго зүүмэлж байгаа. Яачих бол гэж бодхоо. Надад зүүмэлж байгаа гэдэг юм. Тэгээд бүр ингээд нөө урд нь амар ч зүр заяа гэж инээж мэддэг болтоо одоо. Өнөөдөр л. Тэр
та ингэж ууж юм. Аа. Тэгэ тийм болчоод бүр амар тэнийг юм байна. Тэр энэ хүний одоо юу их бас сонир байгаа шүү те. Харах өнцгөн. Нөлөөлөл те. Тэр нөлөөлөл юм байна. Жохгүй. Чи ингэ л надлаа өндөр нөлөөлөхөр би ингэ айгуу сандард шүү. Арим тийм. Аа. Гэж очижсэн. Тэ. Яг л зурж шүү. Хүний гээд надлаа гэсэн. Чо гарын жоох юм тийм. Хаанаас гар гараад? Нэг ингэсэн. Нэг гар ирэхгүй бол. Аа. Гар нь амар том. Нэг том багш гартай. Май гэдэгтэй. Энэ мэдх нь нарийнхан байцнаа энд ийм амар том. Хүүе. Ууши. Ууши. Ингээ наач яста гоё төглөө марч. Ани ингээ зурсныг дөөрэй заяа. За одоо ариука өөригөө тэр позыг барьд хэр дөөрэж чадна. За одоо чи мөөг яхихаа зурсан. Наач ингээ тэр мөөг мөнхөшийн зурснаар дөөрэж үзүүлнэ. Томор зур шүү. Френц гэрээ арилгах чи арилгах чи. Тэ эн чин нүд нь ингээсэн баас тэ. Наа тийш ингээ. Тэ ингээ заяа. Яа тийм байж тээ. Чи гоёч л та. Үсэн ингээс хэсэлгцэн заяа. Тиснэ. Ингээд хөлөө ингэсэн байна. Тэгснээ. Эдлээ урал нь юм өсөх шиг. Яг нэрэж чи. Гүү яг л зурж чи мөнгө ш. Ах бахиари. Яг бог яах гэсэн те. Ахаахны гой оцоолгоод урчаач. Биш ботог ил авчих. Энэ ботог ин аваад нөгөө ботог ин авах хэрэгтэй байхгүй юу? Тэг яг ин харцуулча. Тэгээ би ахуулахгүй. Ахуулчих. Одоо одоо ахуулчих. Тэгээ ахуулчих. Ариун аа. За ахуулчих. Тэгвэл уруулаа арай уурах. Тэгээд хиний хамгийн сайн дөөрөө. Хамгийн их лайк авсан яа. За. Энэ үл. Энэ аа. Төвшөд ажиллах юм байна. Төвшөд ажиллах юм. Наад зах нь хэвээр бүр ингэсэн байх ёстой. Бэж. Ингэсэн байна. Ингэж. Энэ бэ. Юу гэж байна? Чи нүдний яваа гэж. Би нүдний шиг таагүй. Одоо чи мөөг зурсан шүү дээ. Одоо намайг зурх. Харин чи. Одоо чи ирээд дуурах шүү дээ. За чи. Гэтэ нэг шууд байна шүү дээ. Тийм ээ. Та болчих. За тий. Чи гомдод байгаа. Жохон гом. Хоёр. Та яриад бацаа. Гомдод байгаа мó. Гомдод байгаа чи. Аа. Я жигтэй. За. Орой хийх. За атаа. Яа гоо Исмаил. Ямар амар зурдгийг юм. Чи өөрөө л юм хий гэж хэлсэн танаа. Өшөө яг кол ингээ юм яриад амар байрнаа. За бүгдээрээ танилцаач. Оо Арика. Сэмэн оо том байх. Сэмэн оо. Гашгүй. Батмэнлийн одоо юу гэж байна? Батмэн том байх. Аа, ухсралтынх нь одоо. Аа. Сэлтэ ахсралтын. Отоолхгүй тий. Тий, отоол гэж боддог. За, мэдээ. Одоо манай фрэндс дээр ер нь зочин ирсэн. Тэгээ манай анхны зочин болж байгаа. Оны зочид нь та хэд маань боллоо. Тэгээ тийм. Та бүгээрээ багаараа орлоо шүү. Аа энэ Яа дэлгэн. Бүгд чинь. Яа, бүгд шарын юу яваад зүгээр юм бэ те? Анимашн, анимашн юу? Гэхдээ анимашнаас гадна мөнхөс нөгөө нэг юм нөгөө юу зураг байдсан штэ. Шаг зураг. Шаг зураг байдсан штэ. Тэрийгүр амар сайн зурхаараа. Оо. Юу гэж юм бэ? Юу гар нь юм уу? Үгүй ингэсэн уу? За харъя. Гэтэ энэ чи юм болсон байгаадах юм. Гар нь орлоо. Хм. Уруула бомболгош. Оо яг.
Оо зөө. Яа, таасна. Энэ. Оо, наач л ирд яг. Бид бид. Дөрт ч үзүүл тахсан байна шүү дээ. Зад. Бас ахыг. Чихэр гэж удаа даа. Оо. Мэдтэй. Ингэсэн дээ. Тэ, гоцсэн биш. Тэр юм шиг ят шиг үртэй гадуур. Би дэмшээд анх уулзаад удааг багт. Гэтэ нэг кофе шопд орсод өгөхгүй. Гэсэн чинь тэнцэн ямар ямар кофе кофе уухаа гэсэн чи би кофе сайн мэдэхгүй. Тэгээд дэмшээд хамт орж байгаа болохоор гамсан юм. Ингээд хараад ирчих экспрессо гэсэн зүгхгүй. Тэгэн би экспрессо аа гэсэн чи очи нэг уух юм уу? Төшөөч барыг мэдээгүй. Хоёр мэдэхгүй л байгуулсан. Хүнэн оо экспрессо аа юм уу гэсэн чи тий. Тэгээд ямар юм хэмжээмэд юу ч ойлгохгүй. Тинтигсээ бүтэнхээр. Тэгээд суугаад үзчих. Жижигхэн кофе өгөөд. Би сайн амар банда бандсан да шууд нэг баг. Яа дөрөнгө мэдхгүй. Бүгдийн цагаас амар гашаа байгаа. Тэгээд өнөө ямар ч сонин кофе. Энэ сайн амар кофе мод гадна. Энэ ч бас кофе тэр бүтэн шууд зэнийг. Би чамаг мэддэггүй юм байх тийм тухайн нэг багалтаа уучж байгаа мэдчихэж байгаа байхгүй. Тэгээ би бас чамаг гэсэн эвгүй байдалд оруулчихгүй гэ. Угаар анх уучлаарай яасан. Хоёр талаа яасан бэ? Хурдтай болоо шүү. Тэгээд нэг дугаас сонжисэн штэ хараа. Төшөө амир санаа. Намаа ингээд гэрч хүрч өгөөд за баяртай гэдээ явгонгот. Төшөө ингээд явахгүй. За баяртай гэж намаг дэшэ ингэж ороод. Би долоо болгоо лектер болгоо. За баяртай төшөө бүтэж яваа. За баяртай гэж лектер дэшэ. Ингээ ба 10 минут байсан. Яг яах гээд байгаа ойлгохгүй яах гээд байгаа. Үй айгуу сонь одоо ингэж гайхаад идэхийн амар удаан машин дотор юм яа суугаад тестээ бүр шөнийн 3 4 одоо ярихгүй яах арай хэрэлтгүй. Одоо ирвэл сонтон тон тон тон. Аа. Тоо гэнэ. Дуу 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 жоохон тах гэхэр юм яриад хаяа. Юу ярих вэ? Тэр оройд гэлтэл юм яриалах. Төлөөний инээд инээд болоо амар тат. Арман тат гэл юм яриалах. Би ч нэг байгаар поза бариастай. Бүгс нь гац. Тэг төмшөг юм яа. Гэнэ хамгийн гоё зэ. Төлөөний тэр нэг анх нөгөө дөнгөж удааг охтой болцоо зэ. Тэг нөгөө жүр үрийн тэр нэг кофе шоп нөгөө торт эдэр ид би байсан тийч. За байгаад дараа дараа дараа. Тэгээд чи би бас ансан чи Дэлгөөний шатан дээр уцаа унгаагаад элсэнд хагалцдаг байхгүй. Тэг гэсэнтэй. Тэгээд нэг оо яана би аа сандраад ингэж ачаа. Аа дэлгөөний юу ч халаагүй шингэн шттэ. Тэг чи дотроо ичи бүр бүх гэж байгаа. Зүгээрээ аа. Би бас гайхаад ирсэн. Чи хий баян юм багтаа гэх. Өөр юу яахгүй байсан. Зүгээрээ наа чи онцсон бол наа наа хай хай. Чи бодож очихгүй байлаа. Тэгээд надад шиг энэ шок нор тийм. Чи аваад өгч байдгүй. Йоо. Би үр тэрийг бүр аа гарч. Амар гайхт штэ. Төвшөө тоортонд амар туртаахгүй юу. За тэгсэн чи хамгийн их төвшөө намайг харахтаа тань сарсан нэг. Би нэг Монбекерийн нэг тоортны зурх хавтал. Түгшээ ингээд нөө фэйсбүүкээ ингээд хүлээжсэн чинь аймаг гой тоотны зураг хэсэгсэн. Тэгээд тэр тоот нь хөөх юм байна. Тэгээд тийш ингээд гарч ирнэ гэж байсан. Тэгээд яг анхаарсан. Тоотноос тоот зүүр болсон. Тоотноос тий. Тоотноос задрахад төлгөнө. Тий. Бас мохоо шургуу тий. Шуруу. Нөгөө нэг аква юм чивэр байгаа. Аква юм уу? За ямар ч байсан төвшөч чи бол биш шүү. Ба намайг нэрээ юу яадсан шүү дээ. Чи энэ гэрийнхээ ээж нь болох юм уу гэж тэгэдсэн шүү дээ. Тий. Төвшөө яха аав нь болоод яха бош. Төлгөөнөө тэгээд зөвшөөрүүл яха болчих. Яас ингэ юу ч юм. Тэгээд яриад. Төвшөө намайг энэ гэрийнхээ ээж нь болох гэсэн хэвгүй. Тэгэхээр би төвшөө чи яха аав нь бол болчих. Тэр айн тавцаа бол таа гэж яг нэг. Тэнт чи маань шүү. Дүүнэ андуур пингтэй. Ошоо. Хара. Ошоо. Энд гэр ошоо төлгөнө. Хилсэн шүү. Хара. Нүхтэй ашиг дээрээ. Энд нүхтэй ашиг хөөх юм хилээд шүү. Ууза. Ингээд бид түрүү ингээд фрэндс хийнэ. Тэгээ мөнхөш араа бисэн чи зураастай эс тараа фрэндс олж байгаа юм нэ. Аа, фрэндс. Аа. Фрэндс хийнэ. Дагнаа. Ата дагнаа оруулах юм байна.
Атик лавчих юм ээ. Энэ хоёр арсаа тутулах уу гэнэ. Би тэгэхээр таарын нас олцоон тутулах хэрэгтэй. Бид бол залуу хүн. Залуу хүмүүс. Тэгээ чи их тийч яаж хэцүү гэж тийч. Юу яриад та юу ч тийм хөшин байж дээ тийм бий. Байж та. Тийм хөшин байж дээ. За. Оо аа. Окей гоо гэхдээ мөнгө тийч тахгүй штэ. Ингэж татна штэ. Нүдийн томсоход ингээд аа. Ингээд татчихсан. Төвшөө тэр нь юу гэдвэл бүр ингэ гөлчихсэн болгочих чинь. Юу гэдвэл ингээд ботокс. Чи ботокс, соёл ботокс хийх үү? Ботокс хийх үү? Тий. Юу ботокс хийх гэж хараа дүүрэн шүүх. Ашиг нь дүүрэн. Нүдний даалт ярьчих юм шүү дээ. Тэр ботокс чи яа гэдэг ингэ май зүгээр атгахсан ингэ шахчихдээ. Аа энэ бүгдийг гөрлөн шүү дээ. Яг яа гэдэг. Прайм гэхэд хэлээд үлчих. Тэгээд яри. Дараагийн татгалах ботокс. Төвшөө ингэ татуулчихсан зав арьсан. Ботокс хийлгэн заяа. Тэгээд энэ чихнээсээ жоохон ингэ татаалаа. Тэгээ, нэг доорт үл чихнийхээ хараар ингэж зусж байгаа л мэй гэж татгалтай айлхав. Байж та. Ямар хуул чинь? Мөнгө чи ингэж авах нэг оюутан байхад нэг хүүхдээ тгийж алсан шүү дээ. Яаж? Дуугаа. Ингэ алсан юм би. Яа, алсан шүү дээ. Тэ чинь дөрөвдөр курсэнд дээ бид тэг. Чи яг нэгдүгээр курсны мангар дэлдүүхэд орж ирсэн юм байна. Тэгсэн чи нөгөө мөнхөөр чи наад дил чи амар дилтэй юм аа дилдэн хөвчин гэж үлшин болоход аюу хэцүү мэд ингээд скотчдод ингээд ингээд барьцдаг юм аа тэр ингээд яг ингээд хөвшчдэг ингээд нөгөөд нь итгээд баг ингээд баг сар шах юм ингээд скотчтой хэвсэн шүү тэгээд зүгээр болсон тэр нь босно үний юм тэгсэн юм уу а төвшөө яхаа өөр талаас нь ярьчлаа аль талаас нь гэсэн үү за яхаа миний март Тэгэхэд март гэдэг хүүхдийг асууж чи өөрийнхөө жишээ хэлээд байгаа юм шүү. Өөрийн төлөө гэж хэлсэн. Оо энэ үрч бүр илгэн саднараа нийлээд. Хүний нүхрийг тэр сенатор хүүхдийн түүхэл төвшөөгийн түүхээс. Төвшөөгийн артал одоо ийм скотчны сор байдаг. За хаачих юм бол. Утлаа юу л хар байг үү. Тэрнээсээ харшлаад. Тэрнээсээ харшлаад тэрбэр нэг хэсэг айгүй эмзэгдэг байсан. Айгуушо. Тэр старлсан шьд. Мөнхөө наа үсээ ургуулчихаа. Би чамаа гоё шампуны реклам зуучлаа нүгээгээд. Тэгээд ингэ чихнээс ингээл ус тусалж яах юм гинэ ингээл төг төг. Тэгээд ингэсэн чи би алсыг харах юм гинэ тэр палан. Тэгсэн чи нөгөө тал руу ингээл шилжүүлс чи. Гүзээтэй. Тэгсэн мөртлөө бүгд амар урт өстэй залгах чи. Аа! Осро. Тэгээд Түшүүр хамгийн амар нарийн байна. Тэгээ нөгөө хэдмээс нартай нэг дөрүүлээг. Аа. Би жоохон мишээсэн. Ингээл тэг чихэн бас тийч бас стом машин яа. Тэг гүйцэхдээ үсэн хэгийг хайлаад гүй. Тэгээ. Тэ ерөөс нэг юм.
тэнцэн. Үгүй хаач. Дөлгөнөө цааш нэг хайр хоёр байж. За тийм ээ. Би хүн скоч тийм биш үү? Хүн хоол уугаар амьддаггүй лээ. Бид бас амьдрахгүй лээ. Бид бас амьдрахгүй учраас энэ гал тогоо маань бэлэн боллоо. Энэ гал тогоо. Юу нэг алч. Бичний дэлхтаа сайхан цагаар үргэлж. Тэнцэн нэг. Бидэндээ ээлтэй сайхан. Хоол ийм. Тэр хийсэн үнийг аруулгах юм уу? Хаа тэгээ. Маш ороод руу. Тэр ооршигч санагдлаа. Маш ороод руу. Зүгээр зүгээр ороод руу. За би хаяа явах. Тэгээд шүү. За хаяа яваа. Шинэ галтхоны нээлт. Шинэ галтхон. Ирэх мөндөдөө үзэгчтэй ингээд шинэ галтхоны нээлтийн үйл ажиллагаа энэ хүү гэхэд бэлэн болсон байна. Ингээд тууцыг гарт мэрблийн өсөлттэй албаны одоо ажилтны отгоо. За мөн дүүргана ариуна нар бодоо ингээд тууц ажилнаа. Би одоо аяавда 1 2 3 ой. Тэний юм болсай нэг. Хатгалтай шүү. Хатгалтай шүү. Яа, ахлаа тайм хатгалтай. Маш баярлаа. Яг нэг 3-ийн гарсан зураг шиг болд юм байв. Тэгээд юу бацнаас бас амар гэдэг гондуу болж байна тийм. Өндөр цаатанд тулхай ичлэхээр. Тийм, ерөнхийдөө яг жишээ нь яг би зүгээр танилцуул л даа. Юу гэж юм бэ? Чи ерөнхийдөө одоо энэ ингээд онгойлгох ямар нэгэн бариул байхгүй гоц. Аа. Тэг гайхаад энэ яаж онгойт юм болоо гэдэг дарангууд онгойж байгаа. Энэ ингээд товчтой. За ингээд товчтой хэлээд байгаа юм тийм. Энэ маань одоо ер нь бол халбах сэрэ болон хатгах ёоны хийчтэй маа бид нар. Чи энэ болохоор одоо манай мэрэгчлийн хэлээр болохоор тоноглол гэж явдаг. Аа энэ болохоор юу юуны опера гэдэг брендийн юу байгаа? Манайх одоо аль бие сурал манад Монголд оруулж ирж юу яаж байгаа? Одоо хэлж байгаа. Чи энэ болохоор өөрөө тайвшруулагчтай зам аа нугас нь бол өөрөө тайвшруулагчтай нугас байгаа учраас хахад өөрөө ингэ Аа ач мархаад. Үгүй энэ чинь ууртай гэж өчтэй гэж таашгүй. Оо надад чи ирчээд ууртай хаах шээ. Эмхтэй чүүд ууртай авдаг хөхгүй. Амар аяр уугаад амар уур уурэл. Хаа хөхс гэсэн чи ингээ зүйл авдаг. Энэ бас шорволгоны маань зам болохоор бас таймшруулагчтай. А энэ нь болохоор өөрөө даацын зам гэж яВДэг. DTC брендийн бас зам байгаа. Бид түр амар ууртай уучраас таа гэдэг юм. А ерөнхийдөө үгүй ээ. Зандаа өрөөс таймшруулагчтай тийм зөөлн чанар юу сонгосон байгаа. Одоо энэ юм маань гэж нөх бариулах юм бол ариун нэр гэж амар ахсан шүү дээ. Үгүй ээ. Яаж зүгээр ингэж Монгол хэлээр ихтэй тайвшруулагч гэж ярьд тем үү? Тий, тайвшруулагч гэж ярьдаг байгаа. Тавилгаа тайвшруулдаг ам өөрөөсөө тавилгаа. Яг нугас нь яг нөгөө ер нь бол хуучны нугаснууд бол бүгд ингээд хаахад тас гээд цохоод хаалтдаг одоо тийм байсан бол одоо сүүлийн үед бол гейдертэй болоод энэ нугасны хавд гейдертэй буюу тэгээд тайвшруулагчтай болсон гэсэн үг. Хүүхдүүд цаг үе өөрчлөгдөж хүүхдүүд нь өөртөө болох тусам тавилгаа мөрлөж байгаа. Аа, ухаалаг болж ирж байгаа гэсэн бүх юм. Одоо энэ нь шүү дээ. Энэ бол ингээд гойж. Тэгээд надад нэг таалагдсан юм нь юу гэхээр амар жижигхэн ийм орчин бүхнийг бүрдүүлж өгөн гэхээр яг жижигхэн орчин ингээд бүхнийг бүхтэн гэлгэж бас хэцүү байхгүй юу? Тэгэхээр энийг нэг тентерээр шидчин хоёрт тавилгын маань одоо нүг одоо хийж байгаа хүмүүс маань энэ асуудлыг ингээд хоёр талаасаа ингээд цогц шидчих гэж байгаа байхгүй юу? Тэр нь амар таньцсан. Нэг өөрөө Баста айл зөндөө хөштэй. Тий, ерөөдөө бол юугаа ашиглаад ингэ хэлчих чинь. Заага ашиглаад ерөөдөө болохоор манайхан болохоор аль болох ихэн багтааж багтаа ашиглаж ихэн багтаах одоо сонирхолтой зоригтой байдаг учраас ерөөдөө бол таазанд нь тултал ерөөдөө хийсэн учир нь болохоор жишээ нь аяг одоо зун мун зугаалгаар явдаг аяллийн хэрэгслүүдийг болохоор ерөөдөө дээд хэсэгтээ байрлуулах ер нь бол боломжтой байнгын хэрэгэлтүү зүйл учраас удирдлагаа ч юм уу нэг удаа ч юм уу тийм байдаг учраас байн онгоолгох зүйлийг дээр нь ерөөхдөө шийдэж өгсөн иймэрхүү зорилготой гэсэн. Тэгэхээр ингэсэн чинь яг дээдлэлт нь хийх зорилготой гэдэг чинь яг сквад шиг.
ерөнхийдөө аяхи болон цагаан сар гарч ирэхдээ нэг нууж буучих юм аа та. Аа тийм бүр хийдэг. Аа тэгээд ер нь бол картагонд өшөө бас чимэг болж гэрэл нэмж өгдөг үднэс одоо энэ задгаа тавиур дээр нь дандаа юм манайх нь гэрэл шийдэж гсэн байгаа. Аа энэ гэрэл маань өөрөө удирдлагтай унтраалахтай. За хөлөөч тээ. За хариуч. А энэ босхолоор 3 энэ удирдлага маань босхолоор 3 гэрлийг унтрааж асаах ерөнхийдөө бол зориулалттай. А хүсэх юм бол хэрвээ таацныхаа гэрлийг галдгооныхоо гэрлийг ийшээ холбох боломжтой байсан. А одоогийн байдлаар бол тэгэж холболт хийгдэв. Юу зөвхөн тавуурных маань гаа дээрээ холбогдсон байгаа. Аа. Стаба таатай энэ жижигхэн дээр аим гоё багтаач гэсэн маш баярлалаа. Бас нэг юм нь болохоор нөө галдгоон дээр ингээд нэг хамгийн ихдээ нэг 2-3 өнгийг болตก гэсэн. Тэгээ хар цагаанаар шидэж өгцөн надад бол амар юм. Сайхан бөгөөд амар цэвэрхэн харагдчих. Орон зайд багсаж өгч ороод ирэхлээр ирэмэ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 рэ
хоол цараахад уур гардаг байгаа. Мэдээж а уурыг болохоор энэ ч нэг хиншүү сарагч уу юу? Энэ уур автомат батгахлаар ажилладаг тийм хиншүү сарагч. Тийм гэсэн үг. А хаач уулт унтардаг өөрөө. Хоол цаа хийж байгаа тохиолдолд онгол лаашаа батаад онголчход өөрөө шууд автоматар хиншүүг сарж хэрхэн насдаг байна. Сайнт мэдэл нь одоо хэдэн он байгуулагдсан бэ? За ерөнхийдөө бол 2010 оноос хойш одоо ер нь 10 жил болж байгаа компани байна. Манай хөрөглөөр одоо ер нь анх байгуулагдахдаа шкавар дагинж одоо хийдэг байсан бол одоо хувцсны шкавар дагинж хийдэг байсан бол сүүлийн хэдэн жилүүдээс ерөнхийдөө бол гал тогоо болон ер нь айлт юу хэрэгтэй байдаг тэр тавилгаудыг бүгдийг нь үйлдвэрлэх төлөө үйлчлүүлэгчдийн сэтгэл ханамжинд одоо тул хөрхийн төлөө зорилготой ерөнхийдөө ажилладаг байгаа манай компани. 10 жил гэсэн нэлээд удаан гэсэн үг шүү дээ. Хүмүүр бол 10 настай хүүхэд гэсэн үг юм биш үү? Тэр хүмүүс төрүүлээ авцсан бас баярлалаа гэж хэлж өндөөгөө. За энэ танд төлөөлөж өгье. Оо та баярлалаа. Тэгэхээр ерөнхийдөө ингээд танд зориулж ерөнхийдөө таны болон буюу танд зориулагдсан. За төлөөлөө хэлсэн шүү. Хүн хэлсэж таны болоо. Андаараа байна. Андаа өгчлөө. Өдөрлөгөө шүлэг зохиожсаа одоо шүлгээ уушаа. За баярлалаа. Энэ тайшруулагч чи хүүхдтэй айлуудад амар хэрэгтэй байхгүй тий. Энэ бол тас хэл хамгийн хүний гар хүлийн хашгихгүй тий. Сэтгэл хүртэл тийм байдсан шүү дээ. Орчин тас яхад хүн зочоод зүрх мөр хөвдөг ч юм уу тийм байдаг. Аа тийм. Таарын модод байдаг гэдэг та. Одоо бидэнд уур хэрэггүй боллоо. Аа, чинь яагаад хэлж байгаа шүү дээ? Одоо бидэнд уур хэрэггүй боллоо. Аа, ингэ хаагаад юм яа дээ? Баярлалаа. За, баярлалаа. За, баярлалаа. Тэр нэхэмсэгтэй яваарай. Аа, сайн хүмүүстэйсэн бас баярлалаа. Тэд бид сэтгэл ханамжийг үйлдвэрлэхийг хичээдэг байгаа. За, баярлалаа. За. За, таатай ярил батлах юм да гэж хэлдэг маа. За тэгэхээр нэг одоо энэ мичээнэ бид нар одоо дахиад өөр юм хийхээр бол тэгээ дуудаа дахиад аа тэгэлгүй яах вэ давцсан авцсан ч юм уу тэгээ бас бодож хэсрэлт энэ чиг амар хурдан идэв юм аа бэлэн бэлэн авчрангуудаа ирээл зүгээр тэгээ хэмжээг нь бүгдийн тийчнээ үйлдвэр дээр ячаад аа яг ерөнхийдөө 100% бэлдэж бас айлт удаалгаж одоо хүмүүсийг нөгөө чилээлэхгүй бас хичээдэг манай компани тэр талаар бас амар юм байна тэгээ хурдан үйлчилж хурдан хүрэхийг боддог аа тийм байгаа за хэрэгт юм аа за баярлалаа баярлалаа